За өнөөдрийн бичлэгээ тэгэхээр одоо Wizards Spurs 2-ын гал гарсан тулаанаар эхлэе гэж бодож байна. За тэгээд та бүхний мэдж байгачлан Wembanyama энэ тоглолтод 50 оноо авсан. Тэгээд дэлхийд даяар одоо 3 хоног шууглаа. Тэгээд хамгийн залуу 50 оноо авсан 4 дахь тоглогч болж байгаа юм байна. Харин эсрэг талаас нь манай Jordan Poole 42 оноо авсан байна. За үнэхээр маш гал гарсан тулааныг үзүүлсэн. Тэгээд би ер нь бол Jordan Poole-ыг муулдаг биш дэмжих төрлийг хүн яагаад гэвэл манай хотын багийн тоглогч учраас дэмжихээс өөр аргагүй. Тиймээс дэмждэг. За тэгээ сайн тоглосон байна. Гэхдээ Spurs-ыг хожиж чадаагүй. За тэгээ манай Wembanyama нутаг нэгт дүү Алекс Сарда маш их хичээлэг заасан. За тэгээ энэ бол стат нь харагдаж байна. Одоо Wemby бол маш сайн тоглосон байна. За тэгээ Wembanyama түүгэндэг анхны одоо 3 тоглолт дараалж 5-аас дээш удаа 3-аас хийсэн төв болж байгаа юм билээ. Хамгийн залуу буюу хамгийн анхны төв. За тэгээ Milwaukee Detroit хоёр тоглосон. За тэгээ Detroit бол хожицсан байсан. Сүүлийн мөчд ингээ алдаа аваад тий. Тэгээ манай rookie тоглогч Ronald Holland маань алдаа гаргаад тэгээд одоо 2 free throw алдсан байгаа. Grant Williams type одоо mistake гаргасан. За тэгээд улмаар өвдөд дээр Янис маань 59 оноо аваад бүр галзуурсан. За тэгээд тоглоод байна. Хожих гэж оролдоод байна. Тэгээд хожоод байна. Тэг. За тэгээд манай rookie тоглогч маань одоо бол дахиж хизээж гарахгүй байх гэж би бодож байна тий. Тэгээд Milwaukee хожсон. За тэгээд дараагийн онцлог тоглогч маань бол Jared McKinnon. Тэгээд сүүлийн 4 тоглолтод 28.3 оноо, 4.5 ассист. Тэгээд 50%-тай довтолж байна. Тэгээд 3-аас 43.9%-тай одоо шидэж байна. Тэгээд тургуулын шидэлтийг 100%-тай шидэж байна. Тэгээд TikToker гэхэд ер нь бол маш сайн тоглож байгаа. Тэгээд Cleveland-ийн эсрэг 34 оноо унгасан байсан. Тэгсэн ч Cleveland хожигдохооргүй байна. За тэгээд Cleveland-ийн талаар жоохон байж байгаа ярина. За тэгээ манай LeBron ах маань triple double хийгээд Memphis-ийг хожсон байгаа. Тэгээ уг нь жаагаас өшөө авах гэж өнөөдөр ирсэн боловч айгаад ирээгүй. Тэгээ манай LeBron ах маань тэгээд маш гайхамшигтай triple double хийгээд за тэгээд Lakers хожсон. За тэгээд LeBron ах маань triple double дуусаагүй. Spurs-ийн тоглолтод дахиад нь triple double хийснээр 4 дахь дараалсан triple double хийж чадсан. Тэгээд энэ хүн чинь ингээ 21 дэх жилдээ NBA тоглож байна. Ямар амар тоглолт юм бэ? Performance бол амар байна. За тэгээ James Harden 2973 удаа 3-аас хийснээр Ray Allen-ийн рекордыг гүйцэж ирлээ. За тэгээ тэрээр Steph Curry байгааг бол би энэ листний нэгт байх байсан гэж хэлжээ. За тэгээд одоо энийгээ хийх гэж маш олон эр болцсон гэхдээ баяр хүргье. За Luka хин нэг юм загнаасаа. Тэгээ хин нэг нь хилээд өгөөсөө хамгаалалтаа ихсэг хамгаалалтаа нэгт болго гэд хилээд өгөөсөө тэ. Арайч тэ Jazz-ыг бол үнэхээр хожихоор байсан. 14 хожил. Бурхан минь. 14 хожил те. Одоо энийг лигийн түүхэнд хамгийн шилдэг одоо өдөрлийн эхлэлүүдийн нэг гэж хэлэхэд өөр нь буруудахгүй байх гэж би бодож байна. Тэгээд тэд нар өлссөн байна, цангасан байна. Тэгээд аваргаар одоо өлсөж байгаа цангаж байгаа бахтай. Айгүй бол одоо ийм амар супер тимтэй бидэд маш их одоо олон удаа одоо аваргыг хүсэж байсан. Тэгээд энэ жил баг авар руу ойртох үгүй нас бараг эргэл зээтэй ч гэсэн бараг аварга руу явах шинжтэй харагдаж байна тийм. Үнэхээр амар байна. Тэгэд Cavs-ыг 10-20 болно гэсэн бас одоо таамаг гарсан билээ. Миний орог 15-0 болно гэсэн таамаг ер нь бол бараг биелэлээ болж эхэлж байгаа юм шиг байна. Тийм. За тэгээд Jalen Williams ч бараг төвөнд тоглож байсан юм шүү те. Төв дээр гарсан сүүлийн 2 тоглолтын дээр хожил авчирлаа багтаа. За тэгээд Devin Booker ер нь бол ойр үед маш тааруу тоглож байгаа. Энэ бол миний сансан төрж тоглохгүй байгаа. Миний хувьд тэгээд Devin Booker 12 оноо авсан байсан. 10-аас 2 давталсан. Тэгээд юу нь бол KD байхгүй бас санс бас эвгүй хэцүүдх юм байна. Тэгээд OKC бол үнэхээр хүчтэй баг муу юм байна. За тэгээд Draymond-ийн dirty тоглолтууд одоо хүртэл гарсаар л байна. Draymond гэж унахтаа Zach KD-ийн хөлнөөс татж унгаасан. За тэгээд техник авсан. За тэгээд дараа нь шүүгчийн өдөөс муухай баба үг хэлээд тэгээд бас дахиж техник аваад eject болоод тоглолтыг орхисон. Харин Warriors бол маш сайн амжилттай явж байгаа. 10 дахь хожлоо авсан. Тэгээ одоо өнөө улирлын багуудаас хамгийн түрүүнд 10 дахь хожлоо авсан 4 дахь баг болсон билээ. Баяр хүргье Warriors фэнүүдтэй. За тэгээ De'Aaron Fox 60 оноо авсан. 60 оноо ч гэсэн их сонсогдож шít. Гисэн хэдийч Minnesota хожууд хангалттай байсангүй. Анти маш амар тоглолтуудын одоо ачаар Minnesota одоо 60 оноотой Fox эсрэг хожил авсан. Тэгээ Anthony Edwards-ийн постэр данкийг л харчаач тээ ёо. Амар. За тэгээд LeBron ах маань бол 40 настай зүгээр хүүхэдтэй. Тэгээ 3-аас одоо клатч үед 2 удаа хийгээд
тэгээд чимээгүй celebration өдрийг хийгээл тэ цаана. Ер нь бас намд сууж जैन тэ. Бас ингээд гайхамшигтай хിവэрэ байна тэ. Тэгэхээр агуу хүү юм аа. За тэгээд Янис маань MySpace-ийн дээрээс постэр даг хийсэн. За тэгээд Милоки гэж ярих байсан. Одоо Янис гэж ярьдаг болсон тэ. Тэгээд Янис ганцаараа Милокигийн бүх одоо стат рекорд бүгдийг одоо хариуцж явж जैन. За тэгээд тоглолтын төгсгөл дахиад алдаа үлээсэн. За тэгээд Detroit тэр боломжийг ашиглаж чадаагүй бол Lamelo тэр боломжийг ашиглаад багаа хожил төтөлсөн. За тэгээд Янис маань клатчуд дундаас алдаад тэгээд хожигдсон. Би Янисийн оронд байсан бол дайрж ороод тохоол тий. Аахгүй тий. За хэцүү л байна. За өнөөдрөөс хойш хинч бити Jason Tatum-ыг клатч биш гэж хэлээрээ. Үнэхээр гуй. Би дээрээ хувьтаа гуй гэхгүй. Jason Tatum бол үнэхээр клатч болчихжээ энэ үлрэл. Клатчуд бүр ямар сайн тоглож байна тий. Өнөөдөр хожлын шидэлтийг хийчихлээ шүү дээ. 3-аас арайч тий. Тэгээ MVP дугасаа яригдах нь аргагүй байгаа ч тий ийм тоглогч. Энэ жил аврагч авч болно тий. Тий. Яа. Бүр ингэж дотор цөсгөрж шít бүр яа. За тэгээ удахгүй битээр special content хийж төлөвлөж байгаа. Тэгээ үзэгчдийнхээ хүсэлтээр хийнэ. За тэгээд MB Cup-ыг бас бадсан нэг бичлэг хийн. За тэгээ сүүлийн 3 хоногийн бадсан бичлэг ийм байлаа. За тэгээд бас дээрээс нь та нар ямар пүүз өмсөх дуртай бай тэрийг комментс бичээрэй. Тэгээд энэ удаагийн дугаараа ингээд дуусгая. Баярлалаа. Баяртай. Нэр subscribe тэгээд лайкаа дарахаа мартав. Хажууд нь жижигхэн лого. За баяртай.